өгч юм. Хичээл өргөсүүлээ. Аа, Powerset Crypto сайтны дизайн яахан өөрчлөгдсөчхлөөрэл та нар ингээд сандраад унах юм аа. Аа, Powerset Crypto сайт саяханас эхлээд юу хийсэн баа? Апдейт хийчихэд дараа нөгөө одоо жишээлбэл аккаунтууд нь шалгалт явагдсан баа. Нэг сар, хоёр сар өмнөөх юм баг тийм ээ. Юу гэсэн үг вэ? Хурамч fake буюу хурамч аккаунтууд үсэц гаад Тэгээд зарим тохиолдолд нөгөө бидний левел айгүй их ихсэн байсан шүү дээ минийх гэж одоо 800 гаруй болсон байсан. Тэгээд тэрийг оо та жинк нэг жинк юу гарна өөрчлөөд тэгээ нөгөө яг одоо яг шин дүрмэрийн левел нь яаж дэвшлээ гэдгийг өөрчлөөд тэгээд шорт линкнуудыг өөр тийш н оруулаад ингэ янз бүр болгоцсон баа. Аа тэгээд манахан кавчанууд бас өөр болоод тэгээ манай хамт олон зэрэг ингээд нэг юм их жоохон өөрчлөлтс чих өрөсөө нөгөө эргээд орж чадахгүй хийж чадахгүй болчих юм тий. Тэгэхээр би өнөөдөр та нартай дахиад энд ямар өөрчлөлтүүд гарсан бэ гэдгийг хэлээд өгөлт юм. Ямар өөрчлөлтүүд гарсан бэ? Тэгээд зарим капчиноодыг бас шин төрлийн капчиноодык хүмүүсээ ерөөсөй ажиллаж чадахгүй байх. Тэгээд нөгөө хугацаа нь дуусчаад нөгөө капчиг 2 юм уу 3 удаа хийгээл чадахгүй болох 20 минут эхлээд нэг 30 минут тэгээд 60 минут тэгээд 120 минут хаач л гэдэг чи гэдэг. Тэгэхээр чи бид нар чи нөгөө сатоши зөвлөх хугацааг л алдаад байна гэсэн үг. Аа тэгээд манаахны нэг том хийдэг алдаа юу гэвэл ямар нэг юм байхгүй болохоор хайчаад интернет рүү ороод үзээд миний бичлэгнүүдийг ороод хараад за эн чи ягаад ямар алдаа заагаад минийг ягаад болохгүй юм дихгүй гээд Нэг алдаа цаан гутал дахиж хийгээл дахиж хийгээл дахиж хийгээл тэгэл ерөөс олон удаа давтаа давтаан зэрэг чинь эсүл гөр блоклолждөг эсвэл хугацаагаар блоклолчдөг. Энэ юу гэж хэлэх гээд та ингэвэл хэрвээ ихний удаа оролдлоо 2 да удаа банкны нууц юу ч гэсэн өгчихсэн тэгдэгсэй тэмээ 3 удаа юуг амжилтгүй хийсэн бол тэгих шууд блоклолчдөг. Энд чинь зөвөр нөгөө нэг амдирдлын юм тийм үү? банкны ноц карт төдлхэн бидний ажилдаг сайтч гисэн олон удаа оролдоод ирэхдээ зэрэгэл тэгээд болохоо болчдөг. Тэг юм болохоор нэг оролтлоо хоёр оролтлоо болохгүй бол гомдох хэрэггүй, заавлжгүй эдгэж уцаж нөгөө яаж хийхийг харж, судалж, тэгээд иргэд орлогтлуулжийсэнд орул аа тэгээд дараагийн миний баян хилдэгний арга үүдэг тий. Хэрвээ та олон оролцсон болвол Заавчгүй кэшээ цэвэрлэе, браузера цэвэрлэе, браузер хаа түүхийг цэвэрлэе. Тэнд хадгалсан өгөөд бүгдийг цэвэрлээд интернетээсээ салгаад, тийм ээ. Тэгээд рестарт хий чаад эргээд ор. Тэхэр гайхуулчдаг. Ийг ко бол нэг ингэ л орлоодсон юм чи нэг нөө түүхэнд чи хадгалагцаар байгаад кэш нь одоо нэг гэсэндээ хадгалагдана гэсэн үг чи тэний амжилтгүй оролдлого болгон. Тэгээ улам бүрд ордуула хийчтэй. Ийм тохиолдолд надруу зөндөө орж ирдээ чи тэрийгээ тэгэж ноцотдож байгаа бүр болхоо болж таач гэдэг юм хэрийм алдаанууд өвдөж гаргаараа энэ юу яаж алдааг засах үгүй би 2 л удаа оролт тэгэл 3 дахь дээр нь дандаа үзэж хар судал яаж хийх нү би юу гэн боруу хийгээд юм гээд уньш тэгээ миний фэйсбүүк группдер байнга одоо ямар нэгэн өөрчлөлтөд дандаа юу нэрчээ тэгээ шинэ мэдээгдүүр нь голдоо би оролд за жишээлэг одоо энэ пассворд крипто дээр хуучин ерөөсөө шууд ингээл юугаа мэйл хаягаа вിച്ചэл орчдөгөөс одоо багтаа зэрэг Заавчгүй мэйл хаягэнд код ирчихэж, код гэхэр тоо гистэй үсэг тоололдсон юм ирчихэж, тэрийг тавьж жиш ордог болчоо та. За одоо жишээл энэ дээр нэг шин төрлийн кавчанууд байгаа тийм. Одоо жишээл үл ийм кавча гэхэд энэ дөрو ижил, дөрو ижил энэ нэг өөр төрлөөр нь давна гэсэн. Энэ постт эдгэрэн нэгжлэх энэ дөрөв нь өөр байгаа зү тийм үү? А заримдаа өөр төрлийн кавчанууд байдаг. Одоо жишээл сая нэг нь цаفيه өөр төрлийн кавч ажиргач гэж хэрэг хараатай. За одоо жишээлбэл дүрү энэ ингэдэ эдгэр чи нөгөө нэг хуурамч аккаунт байгахын тулд байгахгүй тулд кавч нь одоо дандаа өөрчлөж ээдг. Энд чад зург нь энэ гурав чи ижлхэн энэ дөрөүний дөрөв дөрөв нь ижлхэн нэг нь өөр байгаа зү. Яг энэнтэй чи адилхан жишээлбэл бэл тал дээр нь ингэж бичсэн маа а хэрэв эдэж уух юмны зурагтай тэгээд машины зураг байх юм бол эдэж уух юм биш тийм машины зурган дээр дан нууч гэдэг юм яг энэ төрлийн кавчаны дотор яг иймэрхүү юм байж байгаа эсвэл одоо гурван нэгж ихэн баг байгаа нөгөө гурван нэгжлэн байгаа өөр баг байгаа ч юм за эсвэл ийм юм байдаг нэг төрөл чиг байгаа тий цэг энэ цэг машины хүүинд ин байно эсвэл машинаас нь гадна талд байна Хэрэ машиныхын их бйиндэр нь байгаа харагдчихэвэл бид нар яах вэ? Тэр yes гэдэг нь дарах нь шүү дээ. Хэрэ машиныхын бйиндэр нь биш, тэг як машин дээр нь биш, өөр газар цэг нөхөх юм бол no гэдэг дарах. Гэх мэдрэнгээр ингээд кавч оноо чинь тухай тухаа үедээ өөр өөр болоод идэг. За одоо ингээд логин гэдэгэн гоод энэ дээр хараа код өрнө гэж. Энэ код нь бид нари анхны бүртгүүлсэн мэйл рүү За одоо энэ ингэж ирцэн байна тийм үү? Тэгэхээр энийг хэдүүлээ. Уулаад. Тэг энэ дээр ингэж авах. Ингэ. Ингээд орчихоо. За ингээд орчингууд энд юу өөрчлөгдсөнгө биднэрийн нөгөөг нь юу нүүрс service in offers ингэдэг өөр өөр болцсон. Биднэрийн нөгөө нь юу хийдэг байсан чинь short link хийдэг байсан чинь энэ рүү орцсон байна. Ober boss ингээд про васраа нэг идэх чинь манайд Монгол болдгоо тий Монгол болдгоос ганцхан одоо энэ л өлтсөн гээл тайнг бол энэ хоёр л өлтсөн за энэ дээр ингээд дарангууд энэ PTC-г бол бид нэр дарна энийг үсчих бол энэ short link гэж нэг юм энэ дээрээс би танд хэлдэг тий ямар short link сан хамгийн гайгүй байноу миний нөгөө нэг short link яаж ажиллах тухай бичлік өөр Facebook group дээр айгу тодорхой байж аа Би бол 2 2 туста бичлэг хийсэн маа. Shot links дээр яаж идэвх хоёун дээр анхаарах вэ гэсэн. Тэгэхээр энийг хэрвээ ингээд сайн ажиллаж сурчих юм бол уг нь эндээс их хөөрхөө авдгийг. За ингээд pit-ийс. Нөгөө энэ видеоныг 3 4 энийг үзчихнэ. За энэ бол хэрэггүй тий. Энэ бол биднэрт хэрэггүй нарийн ихнийг горыг үзчих. За ингээд approval process-ийрс өөрө олгото одоо биднэрт нөгөө юу ягаат гэдэг юм нэг байха болцсон баа. Монголд ажилдаг юм erin хийдик ажил. За одоо энэ төр энэ нөгөө челленж чи өдөрт 2 удаа ирдэг гэсэн шв чи тий. Одоо тэр нь болоод өдөрт нэг л удаа ирдэг болсон маа. Яг үл энэг гүцэхээр нь энийг ингэ дараал авч ингэ л болов. Өөр илүү ирэх байсан. За одоо надт дээр энэ нөгөө зарын сайт гарааг бай. За энэ дээр одоо жишээлбэл ямар капчаа гэрж. Яг одоо энэ дээр энэ харж тий. Үгээд 1 2 3 4 үйлшлэг. А 4-т энэ бааганд дэр дарах тийм үү бааганы толгоон дээр нь дараг гэсэн байгаа шүү бас зарим дээр нь зарим дээр нь болохоор зүгээр нөгөө өөр бааганд дэр нь дарч гэдэг юм ин гисэн баа. Тэгэхээр жоохон кавча солигдчихлоор тэгээд нөгөө буруу кавча хийгээд ирэнгүүт хэдэн минутаар яах нь хойшлуулцдаг. Эхлээд 30 минут хаага дараа нь ингээд 120 минут. За энэ тогломнуудыг би ерөөсөө юу яаж үзээгүү хийж үзээгүү яав та нар 1 2-ийг яах үү уу ŏзэд... чи er т эн чинь жишээлбэл одоо эн тоглоомыг тоглохын тулд заавч гэнэ юу байгаад гэдэг юм аа одоо ингээд заавч 13 өдөр тоглох ч гэдэм мөнтэй 13 өдөр дараалж тоглох ч гэдэм эсвэл ингээд 13 өдөр дараалж тоглосны дараа 24 цагийн дараа одоо манайха бидгэрлүү coin орж ирдэг гэхдээ зарим тохиолдолд бас нэг юм бий тийш нөгөө левлийн дээшлүүлэх ямар нэгэн левлийг тедэн левэл тоглосон байх хэрэгтэй гэдэг чим Тэгээд энэ хэрвээ тэ одоо жишээлбэл товлж чаддаг хүмүүс тий энэ дээр ингээд энэ дээр авто юу гэж юм зарим дээр л би тэрийг харуулах гэж гарч ирхэн үү Нэг зарим тоглогч дэрн ингээд хэдэн левел хүрсэн байж чий аа энэ үе шин хардаа жишээлбэл 500 левел товлж ижил энэ энэ койн нэг авна Тэгэл 500 левел товлохгүй бол л 5000 level төр тогломч хүрхгүй бол гонг гэж өгдөг. Тэгэхээр итгэрийг яг та нар өөрсдөө хүссэн хүмүүсөөс оролдоод үзээрэй. За, наадад ерөөсөө зүгээр л цаг гарахгүй нэ. Энэ дээр ин ерөөсөө нөгөө юу гэдэг нь. Ерөөсөө цаг гарахгүй. Ингэ нэг тог үзсхийсэн гэж бодоод ерөөсөө чадахгүй. Энийг ингээ татж суулгачаад тэгэл дараа нь тоглоол. Гэхдээ энийг татж суулгахдаа заавалчгүй энэ сайтнаас орж татна. Тэгээд эннийх нь нөгөө а uh, пассэт гэрэглэлтд бүртгүүлсэн мэйлээр орж эсвэл нээх биччихээж орно. Тэр их оссан хараараа би энийг яг өөрө ингэж үзээгүй. Өө Тэгтэнүү төрөө нэг өөр өө сайтнууд дээр ажилдаг бахад аа итгэдэггүйсий. Заавалчгүй өөрөөх нөгөө орж ирсэн сайтнаас мэйл аюуга нэг нэмийг бич гэмүү эсвэл юзер нэмийг гэсв. Эсвэл тэрэндээ бүртгүүлсэн мэйлэрээ орж энийг татаж тоглохгүй болтол тооцодгүй. Аа тэгэд нэг нэг дараа нөгөө тоглолд дуусаад тэр доот толт дээр нэг комеди гэдэг үйлсэн одоо байна уу юу хэрлээ нөгөө яг тоглосон юугаа явуулдий Тэр мэргэ би бол та нар өөртөө уншаад орчуулад тэгэд үзэрээ би нэг жоохн зав гаргахаар нэг их ч гэсэн тоглож үзүүлдэнг би л өгөө бодоол энэ тэгэд ерөөсөө надад зав гарахгүй л байгаад энэ нь дээр тоглолсог байх за энэ за дараагийнх нь болохоор бас нэг анхаарах юм ба энэ биткойн одоо бол дүүрцэн байна тий ногоон болцсон байл дүүрцэн байгаа гэсэн үг. Гэтэ сайн миний нэг биткойн орж ирэйг үү. А би траст руу татцсан байхгүй юу? Тэгсэн чин орж ирсэн гэсэн мөртлөө орж ирэйг үү. Тэгээд би шалгасан чинь за би харуулаад тийм. Ингээд шалгасан чинь одоо харчаагаараа. Ингээд би хайц. Ингээд хайцч болдог штеп өөрөө хоо энэ нөө нэг ямар ч татсны дараа ийм фэш өгдөг тийгээр энэ дээр нь дараад ингэе дарангууд энэ зарим хүмүүс бас ингэсэн байж магадгүй шүү ингээд болцсон байгаа аахгүй тийг өгсөн өгсөн тэгсэн мөртлөө энэ дээр ийм юм байгаа даа тэгэхээр энэ нөгөө миний адрес би траст захаг үчилсэн чи орсонгүй юу гэж бодсон тэгэхээр энэ дээр бол та нар юу зүгээр траст марас биш байнисийн хаа юу а биткойн адрсыг тавиул зүгээр юм болов би зүгээр туршиж үрдсэн байхгүй яг л бас нэг хаанс жилэдэ би нэг траста та сатах гэсэн чинь болохгүй эс яад үлч чи хойд волид гэж үздэг чинь нэгдүгээр хоёрдугаар бас аягүй бөрхөн нэг биержээс трастра мөнгө оруулах гэсэн чинь үгүй койн оруулах гэсэн чинь аягүй өндөр татвар юу шинтэл төлөх болчихсон тэгээд би оруулаагүй а тэгээд нөгөө нэг бестченж дээр энийг бас трастийн эн биткойн хайгий тавьсан чинь бас хөлөөж авахгүй гэдэг. Тэгэхээр би яа олдохтой энэ pauseed be дээр trustin хайгий тавьж дэмий юм байна гэж бодсон. Тэгээ би яаг нөгөө torchain suite-д нэг 1000 сатоши оолаадсан чинь харахад болов ингэдэд бодёрч дээно гэдэгч одоо орцсон ба газ те бүгдөө орцсон. Тэгсэн хөртлөө яг миний энэ хайган дээр ингэдэг нэг юм юу гэхүү хайган дэрийн боломжгүй гэсэн юм алдаа сацсан байна. Тэгээ ингээд орж ирээгүй шүү. Тэгэхээр эндээс хэрвээ татгах чаа хүмүүс яах нь вэ? Аа энэ дэр хайгаа шууд татаж байна. -ха, Гэтэ биткойны байнгасаа хайгийг татаар, тавьж татаар. Аа зөвхөн бусад койн дэр би байнгасаас аваад, аа тэгсэн мөртлөө аюулсоно. Аа лайт койнийг би болохоор трастаас авсан чи орцсон гэсэн. Тэгэхээр энд нэг асуудал гарсан. Зарим хүмүүс энэ эсвэл сайтын асуудал байсан нь юу? тэгэхээр ер нь бол найдвартай дээр зөвөр байнис хайгаа тава тавад татчих юм. Энэс бол та нар өөртөө аль нэг нь татчих тэрнээс бүгдийн татна гэдэг ойлголт байхгүй. Танд энд байгаа энэ сатуш бол 2419 сатуш ягоо би BNB-гээр ч авч болно, Bitcoin-ор ч авч болно, cash-аар ч авч болно. Тэрнээс биш бүгдийн татна гэдэг ойлголт байхгүй. Шинэ хүмүүсээ нэг сайн анхаараа. Shell-ийг миний энэ дээр байгаа coin а бай BNB гэр бол им хэмжээний л байна. А энэ Satoshi бохоор 2419 тийм. За хэрвээ би Doge-оор татыгвэл 10 Doge болох нь. За хэрвээ би манайхныг сонирхолтой зай Light Coin-оор даа Solana-гоор татыгвэл нэг им Tron-оор татыгвэл yes гээд энэ өдрийн ханьшнаас шалтгаалаад явах нь. Тэр юу гарна л өөрөө аль ав гэсэн койнорол татах юм. А ийм улаан болцсон байгаа тохиолдолд бид нэр татахгүй юм битээ гэж юм тий. Ягаад гэвэл энэ админ сайтын админ ийм койн энэ рүүгээ дүүр гээ байгаа гэсэн. За энд нэг ийм өвс гарцсан. Өөрчн нь юу влээ? Өөрчн нэг хийх тий. За энэ сервис нь дугаалса манаад ажилтгүй Монголд ажилтгүй юм билий. Энэ гадаадд амьдардаг Европ би холбоо Солонгос уу дунс ажилтг хүмүүс л ажилж үзээр. Тэрнээс биш. А юу яа За ингэ. За юм юм өг. Тэгээд хэрвээ юу яавал миний нөгөө нэг кавчаага бүр ажиллах чадахгүй бол миний нэг хүлцлэг байгаа шүү дээ. Кавчаа яаж ажиллах вэ гээд Очайн дэжн хараа капчэ гэж юу вэ? Ямар төрлийн капчэ байдаг вэ? Яаж шийдвэл хэ гэсэн. Эн дээр бас зарим төрлийн капчэнуудыг та нарыг хийж хаддаг бүү тэднийг яаж хийхийг тайлбарлсан ба. Тэгээ нөгөө дэжи капчэ чинь байнга л өөрчлөгддөг штэ тий. Ингээл шинчлэгдээ шинчлэгдээл өөрчлөгддөл. Тэгэхээр интернет дээрс бүр чадмаар гол нь энэ капчэг яаж шийдэх вэ гэдээ л орой таарч байна. За ингээд өнөөдрийн богинохон бичлэгийг дуусгая. Ягаад төгөл ийм бас нэрэм хүмүүст асуудал гараад байгаа юм бэ? Энд доод талд байгаа энэ левлийг хараад зүүн доод тал дээр миний чинь нөгөө 800 гарам байсан шүү дээ, тийм гэсэн чинь энэ нөгөө цэвэрлгийг хийсний дараа нөгөө чинь бүр дээшлээд 236 олдсон байгаа. Шинэ орсон хүмүүс их бол айгүй баг 2, 3 ч гэдэг юм уу, тийм айгүй баг. Тэр ха левэл ихсэх тусам энэ нөгөө ажилах боломжууд нэгтэн 2 дугаарт нь энэ нөгөө Биткойны үн боронгод нэг сатоши одоо нэг сатош өнөөдрийн байдлаар 7.16 койнтэй тэнцэж байна тийм үү энэ болохоор 17300 зүүн дээдлээ 17328 койн чи өнөөдрийн байдлаар 2419 сатоштай тэнцэх юм а тэгтээ биткойны үнийг өсөөд явж байгаа зэрэг чинь энэ ч юм яд үлээ өсөглөр дага төсөө явж дээ үлээ багасах тусан багада дээ үлээ багасах тусан өсөөд гэдэг Эцэньд нь магтчлаа, өөр эргүүцчихлээ. Тэгэхээр энэ энэ дот талын coin, сайтын coin хэдэн сатошио тэнцэх вэ гэдэг нь энэ доор дандаа өөчлөгдөж явдаг. Тэрнээс биш өдрөөр бол адилхан байна гэж байдгүй шүү. А энэ бонус холхтой зэрэг хардаа минийх Янц энэ 236 level ихсэх тосом одоо жишээлбэл энэ service of errors overwalls ч ингэж өөр challenges эдгээр чинь ингэж одоо жишээлбэл PTC address ин хүртэл ингэж өөрчлөгдөдэй гэсэн үг нэмэгдээд тэгэхээр шинэ хүмүүсдэр бол зарим юмнууд нь гарч ирэхгүй ч үгүй байхгүй одоо өнөөдрийн хувьд лаадад би өчигдөр ажилдсан өглөө ихт орж ирж байгаа учраас эдгээр одоохондоо гарч ирээгүй байх хэрвээ гараад ирэх юм бол энэ дээ бүевгийн кавча бас нэг өөр кавча харуулъя гэж бодсон. Гарч ирэйг өнд. Тэгэхээр нэг тий. А одоо ерөөхдөө та нарыг ойлгоцсон баг тий. За ингээд бүгдэнд 8 жил тэгээд энэ ямар нэгэн асуудал гараад хардаа телеграм руу н ороод твиттер рүү н ороод ийм асуудал гараад ээ яагаад ээ гэдэнгийн биччихлээ шүү дээ. Эдгээр үзм тэгээд ямар нэгэн одоо асуудал гаруул хүмүүс ин твиттер дээр нь бичсэн ба тэр нь ороод уншиж байгаа нь телеграмроо н ороод уншиж байгаа нь болохгүй мөрөөс байхгүй. За бүгдэнд нь амжилт баяр та.